Манайхаа ингээд World руугаа ороод ирсэн байна. Тийм, өнөөдөр бол эпизод 1-ийг Gerix Davids бид хоёр хоёулаа бичлэг хийж байгаа. Тэгээд зүгээр бичлэгээ эхлэе дөө. Орч үзье. Яа. Яа, за нэшээ гараад ир. Над дээр зогсож явах юм уу? Би ухъя. What? Би ухъя. Ухахгүй. Ухъя. Он. Ухъя. За ямар ч газар нутагтаа олчлоо. За тэгээд одоо чи миний шороог авчлаа. Нэг газар тавьчаач. Дахиад очлаа. Дахиад авчлаа. Таван ширхэг талх байна. Би энэ дотор хоёрыг хийсэн шүү заа юу. За тэгээд ер нь бол хэдүүлээгийн бичлэг дажгүй явж штий. Чи холдчихвол сайхан байна. Гэрикс. Холдохгүй. Гэрикс холдоо. Чистэг ухаж авах гэж зовж явах чи. Ийш тавь. Тавиач ээ. Честээ тавиач ээ. Энд тастай ивч. Унахгүй тулд shift-д дарчихсан байгаа тэрийг бол мэдж байгаа гэж найдъя. Хүүй, юу гараад ирэв? Аа, энэ биомнууд нь юм бэ шүү. Аа. Яач уу? Яг харин та штэ одоо бичлэгийн рүүгээ ороод харангуут нь штэ. Одоо штэ. Ямар юм бэ? Хүртлээ штэ. Хүүй, би тага нэгтэй штэ. Зүгээр нөгөө газрын биш штэ. Газрын жирийн баян гарч ирэх юм байна. Дараа нь штэ. Cave гарч ирэх юм байна. Харин сайн харчлаа. За би ухчий. За та. Тэгээд item бид нар Йоо, яг унах гэсэн. Йоо, та тэр үед яг яаж ухаж чадваа? Ухсан болохоор би энэ дээш наад руу чинь телепортлоод. Яагаад ийшээ телепортлсон гэж? Та ухаад байна штэ, намайг наашаа чинь телепортлуулаад тэгээд шороонуудаа аян телепортлсон. Йоо, you're genius. Чи наадлаа юу болох боловсрол, тэгээд би чам руу item хийлээ. Та! Яасан? Хойд руу шидээд байна штэ. Энэ доош шидсэн үү? Та доош шидээд алчлаа. I kidding. За. За, бидний бичлэг бол модгүй эхэлж байна. Би хоёр боловсруулсан модтой юм. Чи аваад энэ те. Би ухъя, чи ав. А над руу ороод. Тэгвэл би авч идэв. Чи болиоч ээ. Чамд item өгнө штэ мэдээж. Өөй, өөй, яагаад юм бэ? Өөй, өөй, болиоч ээ, өөй. Өөй. Би chest энд юм. Аа, ухаж үзээгүй. Яг наа унгаах чи. Гэрикс. Надад хоол байсан шүү. Гэрикс их маягтай. Юу блок. Хүүе мод гарч ирэхгүй байх юм. Чам руу миний хамаг item ороод ин те. Миний ухсан бүх item. Тэгээд энэ харахад чам руу л ороод ин. Над руу ороод ин. Тэгээ чи наадлаа ашиглаад 11 шороо юм. Одоо илүү их байгаа чамд. Билди. Билди. Билд. Би бол ухчлаа байгаа. Ухаалга. Бид хоёр түрүүнээс хойш шоу хийж байсан чинь энд харж байгаачлан нэг үхэр гараад ирсэн. Нэг цохиод унагаачих уу? Унгаахгүй. Хоёулаа тэрэггүй юм шүү. Хэрэгтэй. Яг хэрэгтэй юу? За. Хойно гараад ирсэн. Хүй. Эднэр аймар хэцүү шахацалдаад байна. Хоёроос ч хоёр гараад ирэх юм болов. Үржүүлж болох юм биш. Тий. Чи байгаа модороо хашаа хий. Би чамд одоо бас item ууд хаялаа шүү. Мод эднэр clay млэй гээд хайж гин. Clay хэрэггүй. Clay-ээр блок хийгээд газрын нутгаа томсгож болно. Тийм шүү дээ. Clay тийм. Тийм шүү дээ. Чи л мэдэхгүй байгаа нь. Бэлгээ clay-г халаагаад Хэн гэнэ? Тоос болгож болно. Хэн гэнэ? Наа. Дэвид. За тийм. Clay тэгвэл хоёулаа тоосон биш юм барь. Clay их гарч ирвэл хоёулаа тэгвэл ашигтай гэсэн үг юм байна тий. Манайхаан гэсэн явж явж байгаа. Chest нэг алим, нэг цэцэг, нэг мод. Модтой болсон хоёулаа. Модоо тэрэг. Модны үр мэ хаяж гин. Модороо. И чам руу талхаас бусдыг хаяж гин. Хаясан шүү, аваарай. Баярлалаа. Би одоо бүх модоо боловсрууллаа. Нээрээ нүүрс юм шүү дээ. Тий, нүүрс ирээ болохгүй шүү. Гэхдээ чулуу байхгүй, дараагийн биом руу орох гэж тэгэхээр 70 юм бол 80 юм бол. Дараагийн биом cave. Энэ яагаад гол нь чулуу гарч ирэхгүй байгаа? Аймар тэнэг. Үгүй, mushroom. Үгүй, mushroom cave. Mushroom cave гараад ирсэн шүү. Хүй! Ясан блок. Хүн унаж алглаа энэ чинь өөй. Ясан блок чи газар нутагт томсго. Үгүй, тэнэг mushroom cave, mushroom cave-ийг хонь унагааж аллаа. Хоёулаа ер нь гялс хашаа хий. Эднэр дайнж байгаа маа яшин. Өө, надад аятайх юм байхгүй шүү дээ. Хөөе. Чи надад pickaxe хийгээд өг. Тэгээд бас нэг жижигхэн хашаан цархуу хийчих. Йоо, mushroom cave унаж. Йоо, энэний цаана ямар баг зай байгаа юм бэ? Би гэлс эднэрийг хүүшээ холдоорой. Зүгээр томсгож гинөө, би өөр яах ч гүй. Тийм. Би байгаа item chest рүү лээ. Чи гурван талхаа аваач. Тэгээд pickaxe. Pickaxe. Тэр цаана хонь яваад энэ уначих вий дээ. Хонь. Mushroom cave унаж болохгүй шүү. Унал биз шиг унах хэрэггүй. Ёсгүй. Би ихтэй одоо гэлс mushroom cave зориулаад хашаа ирлээ. Бүгдэнд нь зориулаад хөөе. Зөвхөн нэг нь бодоод ах юм чи. Mushroom cave чи Chest. Mushroom cave чи хоёулаа үүрд хоолоор хангана шүү дээ. Хөөе, нөгөө мод яасан хаана тэрсэн? Мод уу би тэрээгүй шүү дээ. Та тэрсэн. Би авсан item уудаа шууд chest дээр хийгээд байгаа шүү заяа. Чи тэгээ chest-ний савн эз. Сая нэг миний chest алга болчлоо. Ухсан улмал. Mushroom. Mushroom cave, mushroom cave. Хүй, үхэр өөрөө орохгүй. Хүй. Илга mushroom cave татчих хүү. Одоо би эхлэе. Одоо ингээд сайн ингээд энэ үхрнүүдээ тийшээ хийцэн. Хонио тий нэг хэдхэн блокны юунд тэгээ бид хоёр бүр алив шахаарэ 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 алив би ардаас нь түлхье гэж байгаа л ороолсон нэг юм. Үнэн алга болж оруулаа. Ашгүй нэг юм оруулаа гэсэн чинь нэг нь гарчих гад. Дахиад нэг үхэр төржлөө. Яана. Өө чи холдож байгаа ч. Дахиад жоохон томруулчих тэхүү. Наадахаа ийшээ. Тэгээ stick хийчээч. Мод аваад мод аваад. Тэгээ энэ дотор жирийн мод байна штэ чи. Хийчлээ. Алив энд нэг хоёрхан ширхэг юу хашаа хэрэгтэй гэр да. Хоёрхан ширхэг. Гэрикс хоёрхан ширхэг. Гэрикс хоёрхан ширхэг штэ. За бид хоёрын бичлэг бол ингээд явж байна. Бид хоёр бол түрүүн хашаа хийсэн гэдгээ хэлсэн. За дэжгүй гоё. Бид хоёр clay билүү юу лээ? Clay. Clay-г цуглуулж байгаад clay-ээрээ тоосго хийгээ тоосгон байшин барих гэж байгаа. Тэ. Дахиад үхэр төрсөн. За, өргөтье.. Нөгөө дотроо ороод юугаа барьчих. Байж та, би нөгөө талд нь гарч тэгэнгүүт та ардаас нь цохиор за. Тэнгүүт наа чинь тойроод орчих штий. Агүү байна. За байж. Ардаас жоохон түл. Өбөлөө. Аа за болцсон. Ингэж бид хоёр л Артыг Маршмеллоу биш ээ. Марш юу лээ тэр cave ыг. Mushroom cave ыг. Mushroom cave гэхэд mushroom cave байхгүй. Тийм болохоор энийг зүгээр mushroom suit-ээр зүгээр мушгин зүгээр л мушиг. Болооч дээ. Мушгин. Би чамаас бол түрүүнээс хойш асууж гуйсан байгаа. Хөөрхөн Хөөрхөн амьтан гэснээр аймар илжигтэй тэ. За над 8 ширхэг байна. Юу 8 ширхэг гэж? Нэг юм. Юу? Нэг юм аа. Энэ хараа, барьж байгаа юм хараа. Нүдээ баясга. Наад чинь гоё шүү. Наад чинь. За mushroom cow. За чиний хэрэг гарлаа. За 8 булан дээр нь авцсан. За идэцгээе. Чамд 8-ын өгье. Биш ээ, чамд 4-ийн өгье. 1 2 3 4 болсон. Yes. Ходоод явсан юм уу? Мах явсан юм уу? Жам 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 жам. Guys. Нэг. Энийг очлаа. Очлаа. Хүүши чулуу хэзээ гарч ирэх юм бол? Мэдэхгүй. Уучлаарай хүмүүсээ, миний хүр зэвдэрчлээ. Юу ч харагдахгүй надад. За тэгээд ер нь бол дажгүй байна. Би яагаад сүхээр одоо бид хоёрын гол зорилго бол чулуу л олох хэрэгтэй байна. Аа, тэгчих юм бол тэлээ халаа. Тийм. Ер нь бол дараа нь тэгж байгаад бас нэг YouTuber-тэй хамт One Block-оор тоглоно гэж бодож байгаа. Би бол энэ chest-эн дотор item-уудаа хийж байгаа гэж аль дээр хэлсэн те үзэгчид ээ. За тэгээд одоо бол энийг авна. Наад дотор чинь chest байх хэвээр, тэр chest-ийг аваад chest-эн дээр давхарлаа тавьчих. Гэрикс ямар нэг онц содны юм олж харвал хэлээрэй за юу. Дараа нь тэгж байгаад Skyblock хийнэ. Тийм, тэгнэ. Бид хоёр бол дараа нь Skyblock хийнэ гэдгээ бол одоо баттай хэлчихье. Магадгүй өнөөдөр. А өнөөдөр ч орж болно. Хардаа. Хэдэж чинь. Квак квак. Яадаг гинүү. Ха чигшг. За би энэ chest-эн дотор дахиад байгаа item-уудаа хийлээ. Тэнд бүр stack орсон ч шиг. Өө нэр шийгуу олсон шүү. Тэгвэл тэрээч. Хотын нэр шийвгаа тэрдэн шүү. Тэр ч. Нээрээ яг одоо бороо орж шүү дээ. болохоор ургахаа. Тийм ээ. Тэгэхээр одоо шийвга farm. Нэгийг л ашиглаж. Үу зүрхтэй chest. <gasps> Мангар их талх тэгээд ус тэгээд pickaxe байна. Yes, усаагаа 28 ширхэг талх. Яг хэрэгтэй үед ус гарч ирнэ ш. Усын энэ chest дотор илээ. Би ер нь сайн авсан item-уудаа бараг chest-эн дотор хийнэ дөө. Чи энэ chest-эн дотор байгаа item-уудыг аваад ямар нэг юм хум хийгээр зөө. Би бол зүгээр угтагна. Тэ угтагна. Chest-эн дотор бол зөндөө item байгаа. Тийм байгаас дээ. Ой, гэрийг сариу байна уу? Байна. Again үхэр. За, үхэр минь цаашаа тэгж байгаад орчихоо чи өөрөө. Хүү юу, үхэр минь унаж үхлээ чи. Болохгүй. Үхэр болохгүй. Тэгээ над руугаа яваад авираад дахиад за нэг үхэр орсон шүү. Энэний доор блок тавих гэж байгаа юм уу? Юу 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 юу. За чи ер нь ямар ч айтемгүй зүгээр ганц чирэг блок аваад эхэл за юу. За, хулуугаа тавьчихлаа. Хаана тэрсэн? Энд. Дахиад хулуу халиу. Байж байгаарай, би энэ дотор дахиад айтемуудаа хийлээ. What? Аа яа. За машивга. Тэгээд энэ, тэгээд энэ. Тэгээд энэ шороо нэмж хийсэн. Чи тэгээ газар нутгаа томсгохгүй юм уу? Шороо мороо байгаад байхад. За, газар нутгаа одоо томсголоо. Өө, дахиад mushroom. Mushroom цаашаагаа яваад орчихгүй биз. Үй, mushroom-ыг оруулъя. За. Дээрээс энд арай л би өөрөө тэнэгтэж байгаад орчлоо. Та гаръя. Гараад ирээ. Mushroom-ыг орчлоо. Наа чи найзууд чи хөгжилтэй байна. Хөгжилтэй байгаа mushroom. Хөөе. Хөгжилтэй. Тийм ээ. Одоо газар нь одоо над хашааг нь томсгоно, би энд байгаа модуудыг аваад. Энэ mushroom cave хоёр mushroom cave хоолцсон чинь нөгөөх рүүгээ шууд бусдуудыг дамжаад гүйчдэг. No. Ярьжсэн левел болж. Ба. Хөөй, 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 хөөй. Гацчлаа. Би ч бас хөөй. Хөөй, би яах юм бэ? Хөөй, би аяа. Яй. Зүгээр зогсож байсан чи хажууд бүр мангар сүвлэг том мод орчихдог. Зөө би нөгөө сүхтээ би авъя. За. Би тэгвэл ийшээ явъя. Мэ би тэгээ байгаа модоо өгье. Эднэрийг аваад тэгээд хашааг нь томсгочоорой. Та хашаа руу шидээд штэ. Тэгээд аваад томсгочооч тий. За, би бүгдэнгийг боловсрууллаа. Угаасаа чулуу гарч иртэл зөндөө. Тэг тэг. За, тэгээд одоо хашаа. Хүрэхгүй байна. Халиу шороо минь. Одоо эд нар жоохон сайхан зай өгнө. За. Хүй. Хардаа. Энийг хардаа. Үт наад үхэрч яагаад байгаа юм бэ? Давхарлчиж би одоо дахиад хашаа энүүгээр өргөх жисэн чинь та сүхээр дотор талынхыг авчих. За, би орж байгаад авъя дөө. Орохгүй зүгээр гаднаас нь авчих. Хүүшээ. Йой ёй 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 ёй. Яг гарах гэж шин. Гаднаас нь ингээд авчаач. Аа наанаас чинь тийж болоод байгаа юм уу? Үл авна шүү дээ. Shift-лээр хончоо юу ч авахгүй шүү дээ. Би одоо хүн тавьж байна. Аймар үхрнүүдээ хайруу үхрнүүд зогсчих гээд байгаа юм шиг сэтрээд байгаа. Аа. Тийч санагдаад байна. Хайруу үхрнүүдээ цохоод алчих юм бол нэлээ. Мэдэхгүй штэ дүү минь. Хүн дотор байгаа айтемнуудыг авчаар төхөө. За, би ер нь орж байгаад авлаа. Орж болохгүй байна. Дээр тулаад байсан байна. Баг. За, mushroom холдож байгаарай. Хоёр жижигхэн тэнэг оргохгүй шүү. Аа за, сайн байна. Хөө энэнээс дахиад үр унаж ирэх ажлыг чи хий. За, би эднэрийг бүгдэн Тхөө ер нь манай farm чааваас та. Аймар хурдан ухагдсан юм тэхүү. Өө чи шивга тарил та. Шивга тарьсан наа чи байна. Би дахиад шивга тариач. Ганцхан шивга тариад тахтай яад юм чи аймар. Хамаагүй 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 хамаагүй. Ургаж лээ л одоо. Ямар юм ч ургах. Ургаж лээ болох нь. За, тэрсэн шүү. Энд энийг юугаа хийгээд, тэгээд энийгээ хийгээд, тэгээд чороо хийгээд, стик хийгээд, үүр хийгээд, энийг хийгээд, Йоо, энийг яг хийгээд. сүүлийнх нь ухсан чинь миний хөв дуусаа. Өө, чи над нөгөө дахиад хүрз. Хүрз крафтлж. Би ямар хүрз юм аа шин. Би infinite хүрз, тэгээд та надаас хүрз гээд гуйгаад байгаа ш. За, хүрз өгье дээ. За, нэг бурхнаас бэлэг авч байгаа шүү. За, тийм ээ, тийм. Йоо. Хаячих л даа. Хойшоо унлаа. А. Тэр надад 3 iron байсаар байхад та намайг түлхэнэ гинэ. Би тэгээгүй, юу яриад байгаа юм чи? Тойлж байгаа чинь. Юу яриад байгаа юм би яагаач. Хамаг хоол юм. Хамаг мод юм. Сүх. Чи миний айтемыг бэлдэж өгдөг. Би харин чамд блок өгдөг. Сүх. Chest. Алим цэцэг үр дахиад л өнөөхөрөө. Хөөе, би бичлэг үзсэн чинь одоо upgrade хийж явах ёстой доо. Upgrade нь штэ. Одоо нэг зүрхтэй chest гарч ирсний дараа болдог доо. Мэднэ штэ наадах чинь. Upgrading гэж. Би бол хүлээгээ л байгаа. Мэдэхгүй яац юм бол энэ map. Яац юм бол Болохгүй бол арай. Хүү, энэ харанхуй чигээрээ байгаад ч өглөө болохгүй байна. Эсвэл бороо ороод байгаа болохоор юм болоо? Үзэгчдэд бороо орж байгаа болохоор харахад хэцүү байгаа ах. Гэрикс бороо болиулчих. Бороо болиулахгүй, cheat ашиглахгүй. Өөрөө яадаг билээ дээ, тэнгуүтээ одоо болохоор cheat ашиглахгүй шиг. Одоо би mushroom stew анхнуудаага идчихье. Дахиад авчий. Ой, mushroom stew. За, баярлалаа. Оронд нь хоол. Миний бол амь явааг. Өө, төмс. Дөрвөн төмс. Хоёр алим, гурван лууван. Эшгүй дээ. Өөр юм тэрээрээ. Тавь. Та тэгээрээ. Chest эн дотор хийлээ, чи тэрчээрэй. За. Yes. Yes, sir. Би шүд аимшигтай. Yes, sir. За, энэ тахгүй. Хөө, ядаж яхад эвдэрсэн. Дахиад крафтлах. Хөө, энэ борио дуус борио гинэ. Бороо дуусахгүй штэ. Бороо дуусахгүй. Бороо. Бороо дуусахгүй байхаар чи яах юм? Бороо, бороо, бороо. Дахиад нэг хоёр цэцэг нэг модны үр. Шороо. Шороо. Шороо авмаар байгаа юм уу? За. Авмаар байвал байгаа шүү. За, би авчлаа. За, ингээд хоёр stack clay-тэй болсон. Тэгээ чулуу олдчихвол Хоёулаа бараг island дээр байгаа юм шүү. Одоо чулуу олдчихвол жаргах гээд. One block биш, зүгээр Sky Island болчихж байгаа юм шүү. Гахай. Нөгөө луувангаа. Бүгдийг тэрээгүй өстэй. Бүгд нь тэрсэн бол гэлс нэг өгөөтөх. Танд байна. Төмс байгаа шүү. Өө тийм, төмсөгч. Би төмс. Аа, нэг лууван надад байна. Ардаас нь түлхээд оруулчаач.. Үгүй чи ард нь гарах ёстой, урдаас нь дайрахгүй. Өө. Йоо. За түлхээрээ сууж байгаа түлх. Өө. Чихэд орол. Та нөгөө талд нь гараа. Нөгөө талд нь гар. Гэлс одоо боломж, одоо л боломж шүү. Алив, алив, алив. Алив одоо ар талаас нь. Бүн. Бүн. За одоо. Түлхээрээ. Yes, чи урагтуулсан гахай. Yes, чи урагтуулсан тэр гахай. Өө нээрээ малунги чинь тариалангийн талбар чинь шидлээ шүү. Баярлалаа. Газар нутаг томорсоор. Газар нутаг томорсоор. Бороо орсоор. Бороо болиулж чадахгүй надад үнэхээр хэцүү байна л даа. За би болиулчихъя. За. За бид хоёр бол ингээл би яга пикэнксэр. За. За гоё гоё. Chest. Дахиад өнөөхөрөө мод цэцэг үр. Ши мод цэцэг тэгээд алим байдгөөрөө. Дахиад шороо хийгээрэй. Би ухсаад. Хүй бөөн мэл байгаа юм. Бөөн блок байгаа юм биш. Зөв 3 байгаа шүү дээ. Чи мэдээгүй байсан юм уу? Нэг нь хадгалчих. Чи chest үүдээ дахиад тавихгүй юм уу? Өө mushroom cow. Гва гва. Өөрөө орчихдоггүй ядаж. Гва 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 гва. Ухаантай юм бол өөрөөр. Өөй. Гва гва гва. Гва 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 гва. Ямар ихийг ашигладаг юм бэ хөөе? Гва. Хэд байгаа? Хэд байгаа болоод ингэж байгаа. Дахиад над нэг үлдчихлээ. Mushroom cow. Үгүй болохгүй. Буцаа буцлаа. Өө чи ер нь нэг буудаа бариад юу очих вэ? За би тэгвэл эхэлж нөгөө талд нь гарна. Будаа. Будаа гэсэн чи бүгдээрээ шууд. Над нь ч одоо өргөтөлсөн. Yes за. Баяртай. Газар нутгаад шинэ хашаагаа томсгохгүй тэгэхгүй бол эднэр бүр шахацлтаад үхлээ бүр. Томсгоно. Энд хоёр юу. Хашаагаа томсгоно. Би томсгоё гэж бодож л байна л даа. Ингэж томсгох юм уу? Ингэнгүүтээ цаашгаа ингээд яваа шүү дээ. Яш холдож. Холдож идэхгүй. Би энд давтах. Нэгхэн хашаа үлдчихлээ тэхүү. Нэгхэн хашаа дутчлаа. За. За яах вэ? Бүгдээр шууд хүү энэ үхэр бүр хардаа их гахаа. Толгой яац юм бэ энэ үхэр чинь? Яац юм тэр шууд над руу бөксөө харуулсан байж байсан, шууд толгойгоо над руу харуулж. Чи энд ингэ зогсож явахгүй энд гарлаа. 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 Багтдаг юм уу? Багтахгүй шүү дээ. Би цаанаас нь очиж тэрийг аваад заяа. Энэ нэг тэнэг юм зөө гарч гэсэн зэрэг гарахгүй. Чамайг зохин Гарахгүй гэж монголоор хэлээд байхад. За чи би шат юу тавих юм? Хөөе. Эй! Эв гэрикс бэн. Нё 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 нё. Бараг Алив алив та нарыг тойрон бүжи. Та нарыг тойрон бүжи. Та нарыг тойрон бүжи. Та нарыг тойрон бүжи. Бүжи маа ши. За ажилд оръё. Хүр зүүнхээр хурдан дахиа. Ой дахиа. Яах юм? Алчих уу? Өөрөөр. Үү өөр яваад орчихсон. Амар юм бэ. Тэгэхээр чи энэ хамгийн амар юм шүү өөрөө яваад орчихдог. Одоо би фармлаа. Үу энийг хөгжинө. Хань. Явчих. Хой хой хин хонь хун хонь хунлаа биш унлаа. Хоёрын. Хоёр шиг тунаа. Хөөй, хонийг өргөтөдөх үү? Хөөй, хонийг өргөтье. Өө, би өөрөө өргөтүүлчлээ. Өөрөө өргөтүүлсэн ах минь. Энэ хонь ямар тэнэг хонь вэ чи? Найзуудтайгаа нийлдэг юм уу? Би нөгөө талд нь гарч байгаад нөгөө юу гаргах юм? Буудай. Нөгөө талд нь гарч байгаа зүгээр аймар гоё. Энэ яг өөрөө орлоо төхөө. Буудай. Өө яа. Буудай. Буудай чи бүгдээр нь над руу дайрч ирээ. Өө чи над хажуу талынхаа юугаар гардаг юм шүү. Ямар тэнэг хонь чам дээр очлоо. Оо орцсон. Аа за. Бүтсэн бол болж. Хүй, хоньныхоо ноосыг хиргая. Гэлс хайчаар ноосыг авчих. Iron байхгүй. Нээрээ тийштэй. За гараараа л хой. Боктойгоо. За боктоор яах юм вэ? Би энэ хоёрыг үржүүлж байгаа нэгийг нь алчих уу? Яах гээд энэ өө? Тэгэх юм бол жоохн нь томорно шүү дээ. Яах гээд энэ аа? Одоо би энэ хонийг үржүүлнэ. За хонийг нэмээд шууд би рүүгээ дайрж байгааг нь хардаг. Яг нэгийг нь алчаа. Ахаа Дэвид алчи. Болохгүй. Болохгүй. Болохгүй гээд байхад ална гээд байдаг хүн шүү дээ энэ чинь. Энэ чинь ч их болохгүй гэнгүүт алдаг хүн дахиад mushroom болиоч чи ор. Би Өөрийн санал хүсэлтээр орвол чамайг амьдруулж болох юм. Дараа нь алахгүйгээр. Өнөө би зүгээр нөгөө талд нь гарч ирсэн. Алдарт буудай. Алдарт буудай ах. Хад очсон. Бүгдээр дээр. За манайхаан тэгээд өнөөдрийн бичлэг бол ер нь энэ хүрээд өндөрлөх гэж байна. Тэгээд манай бичлэгийг үзсэнд баярлалаа. За тэгээд өнөөдрийн бичлэгийг үзсэнд дахин баярлалаа. Subscribe товчоо дараад, like товчоо дараарай. Subscribe товчны хажууд байгаа хонхыг идэвхжүүлснээр миний бичлэгийг цаг алдалгүй хүлээж авч үзэх болно. Тэгээд Дэви Зела peace out. Дараа дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай.